Тэгэл манай хүн амар л байжсэн чи нэг хүн нэг цохиол ухаан алдуулаад гэж аваад явчихсан юм байж. Нэг өдрийн зүйлийг аавынх нь бодож исэн зүйлийг зүүдлээд тэгэл энэ нь бол сэрж байгаа. Тэгсэн чинь нэг хүн хажууд нь шүхэр дээр сэнэж идэггүй. Бүр агаар дээр гэж. Тэгэл буугаал. Намайг Надо гэдэг намайг одооноос багш гэж дууд. Еврей үдэрдэж чаддаг тий. Тэгэл манай чимбэ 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 гэж. Эхлээд чамайг энэ сургууль бүх юмыг заана. Еврей удирдах жинхэнэ тулаанд орох гэд жирийн хүн шиг болох гэд бүгдийг заана. Гэсэн чинь манай хүн стил нөгөө зөрүү занаараа манай аав манай хаав хаана хи аавд маань ямар нэг юм хийсэн байх юм бол ална шүү л гэж байгаа. Намайг ямар хүн гэдгийг мэдэхгүй байна уу? Би бол багш. Ер нь чи юм уу хэн юм ингээд манай хүн хэлээд өөрийнх нь төлөө хэлээд байхад манай хүн тэгээд байгаа байхгүй. Өөрөн сурах гал хичээгээл байсан чинь манай хүн тэгээд байгаа байхгүй. Тэгэл гэж манай хүн уурлачихсан. Тэгэл хатуугаар үзэхээр болж байгаа юм даа багш нь. Эвээр үзээд ойлгохгүй бол хатуугаар үзээч ойлгохгүй гээл манай хүн ухаан алдчих. Тэгэл ээждээ нэг том амал байна. Хөшөө байхгүй гэсэн чи берсеркер мод нь гараад ирнэ. Тэгээд берсеркер болоод манай хүн буу хийгээл нөгөө буугаа хийгээл тэгэл шүршиж өгөндөө Баян гэд. Тэгээд цусан шүхэр хийчих. Чи яаж ингэвэ мингвэ гэсэн чинь өрөө нь бүхэлдээ манай хүний цос мос. Тэгэл манай хүн хөөгүй гэл. Чи жинхэнэ мангар биш дээ. Өөрийнх нь төлөө хэлээд байхад тулдаж идэр гэж шүхрээ алга болгоцсон. Наа уучлаарай, наа шивэр авчих би аавынхаа хөшөөг авах гэж байгаа юм аа гэж өгч гэж байгаа юм шиг гуйгаа. Тэгэл багш маань ч гэж Шикегийн багш ер нь манай хүн маань тэгэл нөгөөдөг чинь уурлал. Тэгэл ер нь уурлаа гэж. Тэгэл хураагаа зүсээл шүхэр хийж байгаа юм чинь. Тэгэл би багш шиг тэгье гээл шууд тэгсэн чинь багш нь ийм аймар болчт юм да. Тэгээд манай хүн буу хийсэн чинь хагас берсеркер болоод тэрсэн. Тэгээд багш нь бүр хуруугаар тогтж ивэл яг сумын. Тэгэл ном сумчид гаргаал хамгаалалт хийгээл. Тэгэл манай хүн өөрийгөө хянаал болиол. Тэгсэн чинь багш нь болино хийх гэжсэн зүйл. Хийх гэжсэн зүйлээ. Тэгэл чи яаж. Тан шиг хүчтэй болмоор байна. Тэгээд аавынхаа өшөөг авна гээл. Жинхэнэ дайнд тулаанд над шиг хүмүүс өрсөлдсөн гэсэн чинь чам шиг өдрөмжгүй хүмүүс, шатлаг болтгүй хүмүүс тулаанд айл болдог. Харин ухаантай хянуу хүмүүс бол өөрөө л зэвсгээ гаргадаг. Гээл багш нь нөгөө яаж берсеркер болохоо больсон юм бэ гээд асуугаад байна л даа. Тэгээ манай хүн чинь ухаантай болохоор сургуульд орвол хэлж өгье гээд хэлчихгүй юу. Тэгээл шал юм хариуд нь нэг юм хэлсэн чинь бүр толгойнд нь очно. Тэгээл манай хүн гайхаж байгаа юм чинь. Хүү чи шавээ ингэж зоддог юм уу гэж. Хээ. Тэгээл манай хүн чинь. Гээл бах юм хэлсэн чинь. Хаа, чи тэнцэхгүй тэнцэх ч юм уу? Тэнцэхгүй тэнцэх ч юм уу? Үгүй, чи ер нь тэнцэхгүй юм байна. Үгүй, тэнцэх ч юм уу? Тэнцэхгүй ч юм уу? Тэнцэх ч юм уу? Мэдэхгүй, чи нөгөө аймаар туршлагагүй болохоор харагдахгүй байна гэж. Тэгээл манай хүн эрэг дээр байгаа гэдгийг мэдчихээл. Юу вэ, бид нар эрэг дээр байгаа юм уу гэд тэр хамаатай юм уу гэд цохиулаа. Тэгээл нөгөө багш нь энэ бол аймаар аюулгүй газар заа юу. Өөр яах ч аргагүй маргагүй гэсэн за. Тэгээл яг чиний наад тархинд чи манай хичээлүүд багтахгүй байна гээл. Тэгээл манай хүн юу гэдэг нэ гээгүй аваад тэвчээртэй болж шүү, тэвчээр сууж байна. Тэгээл хувцас өмсгөснөө ой, чи намайг очихоос өмнө очихгүй бол сургуулиас хөөгдөнө гэчээд зүгээр л яваад өгнө. Ингээл яваад өгнө. Тэгээл арай ихийн очтол өшөглөөл оруулж гин. Тэгэл очоод Жин гэдэг хүнтэй танилцаал чим одоо юу гэдэг байгаа гээл хэлдээл тэгсэн чинь чам шиг хэдэн тэнэгүүд эврээ удирдаж чадахгүй хөр царайлал явж идэв гэсэн чинь эврээ удирдаж чаддаггүй нэг хүүхэд дуурлаж байна. Бас чи өөрөө яг хүчтэй чи хоёулаа судалдгүй мудалдгүй гэсэн чи нэг л мэдэж энэ хоёрыг хамт болгочих юм даа. Надад хэрүүл чи ерөөсөө хамаагүй. За юу. Тэгээл ер нь ерөөсөө л хамаагүй заа юу наа чин гээл. За. Тэгээл багаараа хуваагдаж орохоор болно. Тэгээд эхний баг бол багаар ажиллана. Тэгээ эхний хичээл бол багаар ажиллана. Тэгээл хэн хэнийг баг болгох вэ? Багаар ажиллах юм бол асуудалгүй, асуудалгүй гээл. Манай хүн. Гол нь энэ хоёр бөмбөгийг тийшээ авч очих ёстой гээл шидчихдэг да. За, би биентэйгээ алалцах нь дээ гэсэн чинь багаар хуваагдана уу бас. Хамэрэ гэдэг хүн юм билээ. Гэхдээ хэдүүлээ юу гээд дуудаад тавьчих. За, Сакура. Сакура гээд дуудаад тавьчих. Нөгөө ягуус охиныг нь. Тэгэл би сэрвтэй тэнэгтийг чинь баг болж чадахгүй гэсэн чинь. Манай хүн Сакура дурлаатах нь үү? Тийм, дурлаатах нь. Тэгэл би чамайг сүртэй хамгаална гэсэн чинь. Өө, хэрэггүй, яах юм. Тэгэл хэсэг хугацааны дараа энэний цус үлэмж хүйтэн болоод өөрөө удирдаж чадахгүй. Тэгсэн чинь энэ үзээд үзээд жин үзээд үзээд чадахгүй байхад зүгээр тэсэлдэг сумаар будчихдаг нас. Тэгэл ганцхан тас. Тэгэл чи хэтэрхий их цус алдсан байна. Тэгэл эрч хүчгүй байгаа гэсэн чинь босоод ирнэ. Тэгэл no, no, no one да. За. Bye my boy, bye my boy, bye my boy, bye my boy. Пом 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 пом. Пом пом..